Энэ санхүүгийн оршууны тухай хуулийн харахаар бол ер нь санхүүгийн оршуу маань нэлээд олон одоо үйл ажиллагаа чиглэл эрхлэхийн боломжтой болж харагдаж байгаа. Даатгалын зуршлах зайн болж байна. Факторинг байна. Санхүүгийн төрөөсийн үйлчлэгээ байна. За яг энэ дээр харин нэг асуулт байгаа доо энэ үндэсний төлбөрийн системийн тухай хуулийн 11 заасан 10 одоо төлбөр тооцооны үйлчлэгийг одоо Монгол банкнаас зөвшөөрөл авч чадах юм бол эрхэлж болно гэж зааж байгаа байхгүй. Энэ одоо төлбөр тооцоотой холбоотой үйлчлэг эрхлэгч нь бол ер нь бас нэлээх тодорхой хэмжээний ийм хөрвөх чадвар, төлбөрийн чадвар гэдэг ийм олон асуудлууд үүснэ. Тэгэхээр энэ эрсдлийг одоо манай санхүүгийн оршуу маань ялангуяа одоо суманд үйлчлэг болж байгаа санхүүгийн оршуу энэ ийм хэмжээнд одоо үйлчлэг болж чадах уугүй. Энэ заалтыг одоо заавал ингэж оруулах болсны одоо шалтгаан юу вэ гэдэг нэг ийм асуулт байна. 4 номер. За, Алтан тулын Соронзон болд гишүүний асуултанд хариулъя. За, санхүүгийн оршууны тухай хуулийн төсөлд бид нар хадгалан зээлээс гадна зарим төрлийн үйл ажиллагааг нэмэлтээр эрхлэх боломжийг бол нээж өгсөн байгаа. Энэ дотроо бол үндэсний төлбөрийн системийн тухай хууль заасан үйл ажиллагааг хэрвээ шаардлага хангах юм бол хадгалан зээлийн оршоо эрхэлж болохоор бол оруулсан байгаа. Энэ нь бол ерөөсөө өнөөдрийн түвшинд бол магадгүй хадгалан зээлийн оршуудын шаардлага шалгуурыг нь хангаж болж чадахгүй. Гэхдээ үйл ажиллагаагаа эрхлээ явахад бол магадгүй 2 жилийн дараа 3 жилийн дараа эрхлэх боломжийг бүрдүүлж өгөхөөр хуулийн зохицуултыг нь бол тусгаж оруулж ирсэн ба. Энэ жишээлх юм бол мөнгөн гуйлгын үйл ажиллагаагаа. Мөнгөн гуйлгын үйл ажиллагааг бол түрүүн мөнх хоригдол даргын хэлдгээр хорооноос зөвшөөрөл авах хэлбэрээр өмнө явж исэн зөвшөөрлийн хуультай холбоотойгоор бол эрхлэх боломжгүй болсон өнөөдрийн хувьд хадгалан зээлийн оршууд. Энэ мөнгөн гуйлгын үйлчлэг ямар ач холбогдолтой вэ гэхээр орон нутагт амьдардаг ээж нь аав нь хүүхдтэй мөнгө шилжүүлэх шаардлага гардаг. Гэхдээ сумын түвшинд, багийн түвшинд байгаа зарим иргэдийн хувьд бол мобайл банк ашиглаж тэр бүрчлэн чаддгүй, утасных нь шаардлага тэр шалгуурыг бас хангадгүй. Тэр тохиолдолд бол хадгалан зээлийн оршуун дээр ирээд өөрийнхөө данснаас мөнгөө хотод байгаа хүүхдлүүгээ шилжүүлэх тэр үйлчлэгийг бид нар эрхэлж явуулах боломж нь бол байсныг зогсоосон. Тэрийгээ бол бас цаашид эрхлэх орон нутгийн түвшинд малчдын хэрэгцээ шаардлага тохируулах хэлбэрээр бас шаардлага нь хангадсан бол эрхлэх байдлаар бол тусгаж өгсөн байгаа. Инх төвшин гишүүн нэрийг нэмээ. Соронзон болд гишүүн тодорхойлцгоё. За түрүү манай өөрийн гишүүн ярьж байгаа нөгөө Баян Улгийн аймгийн Цэнгэл сумын Цэнгэл хөгжил хадгалан зээлийн оршоо сайн үйл ажиллагаа болдог гэдэг. За миний ойлгосноор бол тухайн оршоо маань сумандаа бол одоо баг хаан банкны салбартай өрсөлдөхүйц хэмжээнд үйл ажиллагаа болдог. Сумынхаа хамгийн өндөр татвар төлөгч байсан санагдаж байна. Тэгэхээр одоо энэ нөгөө оршооны тухай хууль дээр ерөнхийдөө нөгөө оршоо маань аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлөхгүй байх заалт одоо ч гэсэн байгаа гэдэг асуудал яригдаад байгаа. Тэгэхээр тодорхой хэмжээнд оршоо маань өөрөө ингээд үйл ажиллагаа явуулаад ашигтай ажиллаж байгаа юм чинь аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлөхгүй бай гэдэг нэг энэ үндслэл оруулж ирээд байгаа шүү дээ. Энэний одоо гол одоо үндслэл нь юу вэ гэдэг. Яг тэгэхээр тодорхой оршоо чинь бол сумандаа хамгийн том татвар төлөгч болдог. Сумынхаа одоо төсвийн орлогод бас тодорхой хэмжээний хувь нэмэр оруулдаг юм байдаг. Гэтэл одоо болохоор огт татвар төлдөггүй болгочхоор энэ маань одоо бас зөвөө буруу юу гэдэг ийм асуулт байна. Өөрөнд яг шааруулна. За би түрүү Бонслмаг гишүүний асуултанд хариулахдаа бас яг тодорхой хариулсан, хуулийн заалттай хариулсан. Иргэний хуулиар өнөөдөр ашгийн төлөө бус аж ахуйн нэгж байгууллага гэдэгт холбоо, сан, хоршоо орж байгаа. Хэрвээ ашгийн төлөө байгууллага байна гэвэл бид аж ахуйн нэгж байгууллага, компани байгуулах хэрэгтэй болтол гэсэн үг. Тэгэх юм бол энэ үндсэн агуулга нь зөрчилдөд явчихж байгаа юм л да. Сүүлийн 4 жилийн хугацаанд нийтдээ улсын төсөвтний 6.5 тэрбум төгрөгийн аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлсөн байдаг. Энэ 178 оршоо нийлээд хамгийн сүүлд 2025 онд 1.8 тэрбум төгрөг төлсөн байдаг. Нэг аж ахуйн нэгж нэг хоршоодод аваад үзэх юм бол хоршоодынхоо гишүүдийг чадваржуулах, хоршоодынхоо гишүүддээ энэ мөнгөө зарцуулах. Энэ аж ахуйн нэгжүүд орлогын албан татвар төлөхийн тулд хоршоодч үйл ажиллагаа явуулахын тулд эргээд яг банк шиг одоо гүйлгээний хураамж, данс хөтлөсний хураамж хүртэл авч байгаа байхгүй. Энэ нөхцөл байдлыг арилгах, өөрсөнд нь боломж олохыг энэ